жуулчлалын газар Улан Батар аялал жуулчлалын холбоотой хамтран Улан Батар Travel 2023 олон улсын аялал жуулчлалын үзэсгэлэнг энэ сарын 19-ноос 21-ний өдрүүдэд Expo төвд 9-р жилдээ зохион байгуулж байна. Нийслэлийн аялал жуулчлалын газар Улаанбаатар аялал жуулчлалын холбоотой хамтран Улаанбаатар Travel 2023 олон улсын аялал жуулчлалын үзэсгэлэнг энэ сарын 19-ноос 21-ний өдрүүдэд Мишель Экспо төвд 9-р жилдээ зохион байгуулж байна. Улаанбаатар Travel Expo 2023 олон улсын аялал жуулчлалын үзэсгэлэнгийн үеэр цайны замын олон улсын аялал жуулчлалын холбооны Гишүүн аймаг хотуудын уулзалт зохион байгуулагдана. Уулзалтанд нийслэлийн аялал жуулчлалын газар Дорнод, Дорногов, Хинтий, Сүхбаатар, Өмнөгов, Хинтий, Төв зэрэг Гишүүн аймгийн удирдлагууд болон Оросоо Улсын бүгд найрамд тохироод улсын аялал жуулчлалын сайд Жангор Ойд, Өвөр Монголын өр төсөх орны соёл аялал жуулчлалын танхимын орлогч дарга Жанг Вэнжүн, Манжуур хотын засаг даргын орлогч Гөө Шефан тэргүүтэй жочид төлөөлөгчд оролцож цар тахлын дараа 3 орны аялал жуулчлалын хамтын ажиллагааг үргэлжүүлэх талаар санал солилцлоо. Мөн цайны замын Гишүүн хотуудтай хамтран хэрэгжүүлэх Оросын албаны улс, Монгол улс бүх найрамд хатад ард улсыг холбосон маршрутаар авто, мото болон хүүхдийн ажил зохион байгуулах, аялал жуулчлалын шинэ брэнд бүтээгдэхүүн бий болгох хамтын ажиллагааны санал солилцох уулзалт болж байна. Бүгд найрамд Солонгос улс, бүгд найрамд хатад ард улс, Оросын албаны улс, Бурайд улс зэрэг улсууд бол оролцож байна. За мөн манай Монголын аялал жуулчлалын компаниуд, бүтээгдэхүүн үйлчлэгчнүүд аялын төрөл зүйл үйлчлэгээ, зочдуудлууд, төр өгөөд компани жуулчны баазууд, замун бас тодорхой аймагуудаас, орон нутгаас энэ төлөөлөлтөөр үйлсэл маань явж байна. За энэ үйлсэл нь болвол гурван улсын цайны зам холбооны бас нэг ажил болж явдаг. Тэр хүрээнд бас өнөөдөр үйлсэлнээс өмнө өдөөс өмнө өглөөс хавуулаа цайны замын гурван улсын холбооны уулз хурал боллоо. Энэ хуралдаа бид цааш 23 онд хийж хэрэгжүүлэх ажлуудаа танилцуулж ярилцсан. За мөн гурван улс доо хил дамжсан автоаялыг зохион байгуулахын ажлуудыг ярилцаж, гурван улсын аялал жуулчлалын компаниуд гэрээ хэлцэл хийж баталгаажуулсан юм ёслын арга хэмжээ болсон. Энэ үеэр иргэд аялагч нарыг дотооддоо болон гадаад улс руу мэрэгжлийн байгууллагаар дамжуулан аяллаа төлөвлөх аялагчдын хүсэл сонирхол нийцсэн аяллийн хөтөлбөр багцуудтай танилцах сонголтоо хийх захиалга хямдралтай өнөр өгөх болон аялал жуулчлалын байгууллагууд үйлчлэгээ эрхлэгчдийн мэдээллийг нэг дороос хүртээмжтэй байдлаар авах боломжтой. Тэг, ер нь бол төлөвлөгөөгүй аялал бол хамгийн эрсдэлтэй. Тэг, хамгийн одоо сэтгэл ханамж багтай л явна шүү дээ. Жишээл жуулчны баазд бид нар өөрчлөлт захиалга өгнө. Хилмэлчээ захиална, зарим одоо өндөр уул устай газруудаар бол машин тэргээ сольж унах захиална гэдэг. Ингээд мэрэгжлийн түвшинд манайх дотоодын аялал жуулчлалыг хөгжүүлж чадсан байна. Сүүлийн ковидын үед бол улс орон болгоно яг гадагшаа хил хаалттай учраас дотоод аялал жуулчлал руу анхаарсан. Үүний нэг айдалаар манайх ч гэсэн дотоод аялал жуулчлалаа илүү анхаарж байна. Төрийн зүгээс бол хувийн хвшлүүдийг л маш сайн дэмжих хэрэгтэй бодлогоор. Дөнгөсөн аялал жуулчлалын хууль батлагдлаа. Аялал жуулчлалын хуулиар хувийн хвшлүүд бол ээлтэй давуу талтай маш олон заалтууд орсон байгаа. Тийм учраас аялал жуулчт маань одоо дотоод аялал жуулчлалаа илүү идэвхтэй хамрагдаж, гадагшаа оролцох одоо валютыг дотооддоо үлдээх тал дээр илүү одоо анхаарал хандуулаасаа гэж үзэж байна. Гурван гүрнээ төлөөлөгчд энэ уулзалт ирээд байхад цайны зам хажуулах сэргээх гэж тиймэрхүү асуудал тавьж байхдаа бид их баяртай байна. Манай Бурят орнд Кяхт гэж тосхоного цайны зам захалдаг. Тэгээд Дэдэ үеийн цагта цай хятадага ирж кяхтада будаг байгаа. Тэгээд цаашаа Орос руу, Европын гүрэн руу очдог байгаа. Тэгээд энэ мөн цайны зам гэж хажуулах байхдаа их баяртай байна. Тэгээд энэ дотор Монгол хоо ерөнхийн нөхдүүд Манжуурия ерөнхийн нөхдүүдтэй ийгэд уулзаж хамта ажлынга судал дэшит гэж байхдаа их сайн баяртай байна гэж ханна. Тэгээд Бурят орон, Байгал нур, Үзэхэ, Ихэ бид өрежі байнып де болса, тэгээд егер Саша энэ зүүн олон айлчад ерхэ гэж бодожы байнып. Үзэсгэлэнд Монгол улсын 21 аймгийн байгаль орчин аялал жуулчлалын газар болон гадаад дотоодын аялал жуулчлалын туур оператор компаниуд нийтдээ 180 орчим байгууллага аж ахуй нэгж оролцож байна. Мөн бүгд найрамд хатад ард улсын Өвөр Монголын өр төсөх орны Хөх хот, Манжуур хот, Оросын албаны улсын бүгд найрамд бүрээд улсын Ирхүү, Улаанбаатар хотын аялал жуулчлалын бизнес эрхлэгчид бүтээгдэхүүн үйлчилгээгээ санал болгон оролцож байна. Энэхүү үзэсгэлэн 3 хоногийн турш Мишель Экспо төвд болно. Цаг үеийн мэдээллийн хөтөлбөр энд хүрээд өндөрлөж байна.